Энэ бол сонголтын сүүлийн боломж. Сонголтод ялагч болохын тулд тэд юу ч хийхэд бэлэн байна. Ядалтад улаашнууд нь ямар ч хуулийг улан даа гэж хэлж, шудраг үгээр Бамбайхийн шунал хүслээ нууж чадна. Өрсөлдөөний алтан дүрмээ тэд өөртөө тааруулан золиолоо. Дөрдөө зүтгэж явсан цөөхөн хэдэн залуусаа ад үзэж, төрөл садан танил нөхдөөрөө сольж, хийсэн ажлынх нь үр шим дээр хэнэг ч үгүйсгэн хэрэг зохион гүтгэх замаар хэрэгтэн болохоор зүтгэнэ. Ардчлал нэрийн дор ашиг хонжоогоо хувааж байгаа наймаачид шиг албан тушаалаа наймаалцсан гар өрөөрөө тохиролцож байна. Энд миний хайртай хүмүүс амьдарч, энд миний хүүхдүүд гүйлдэж, энд миний хайр дурлал цэцгэлсэн. Хэтэрхий хийрхэл дундаас хэрэгтэй нь сонс. Үнэ тань. Хэн нь хэн бэ гэдгийг цаг хугацаал танд харуулна. Харин хожигч нь зөвхөн та байна. Мөрөөдөл бүхэн агуулж боломжтой, боломжгүй гэж хоёр хуваагддаг. Боломжгүйг нэг нь ярьж байхад боломжтой харин нөгөө нь бүтээж байх ёстой. Хүн бүрийг үгүйсгэж чадах ч хийсэн ажлыг нь үгүй болгож чадахгүй. Би энэ хаалганд харин ядагддаг. Тэгээд энэ орц, байр, удамж, хороо, дүүрэг, хот. Их бүтээн байгуулалтын жижигхэн зүйлсээс л эхэлж хамгийн том зүйлсийг бүтээх тулгуур нь болсон байдаг. Хамаг сэтгэлээрээ бүтээн байгуулсан баян зүрхийн хүчирхэг залуус хайртай дүүргээ хөгжүүлэхээр нэгдэж байна. Албан тушаалыг мартаж амьдрах орчноо өөрчлөхөд бидэнд нэг л дүрэм бий. Ялагч нь миний баян зүрх. Миний баян зүрх нийслэлийн дүр төрх. Баян зүрх дүүргийн Монгол ардын нам.